What? What? Tas musni orni, ni gutur. Цас мөсний орны айн тосхонд шинэ өглөө айлчлан ирлээ. 7 цаг болчихж. Боби маань өглөөний дасглаа хийч өдрийг эхлүүлв. Нэр өглөө найзуудтайгаа хамт хэдийн гэрд очихор ярьсан шттэ. Урвун баавга нэг гэрд амьдрдаг байжээ. Аав баавга, ээж баавга, хүү баавга, харин аав баавгайн тархан... Бүби! Сайн уу? Сайхан амарсан уу? Сайн уу, Рүби? Түрүүлээд ирсэн юм уу? Бороро гөрөн хоёр яасан юм бэ? Тэр хоёр ч унтам хаанууд шттээ. Бороро гөрөн хоёр харин унтсаар л байна. Бороро! Крох! Тэр унтсаар л байна. Өглөө 8 цагт дуулсан гэдгээ мартсан юм уу та? Цаг хэд болж байгаа? Уу! 8 хагас болчих. Крох, сэрэрэ. Крох! Эди, өглөөний 10 цаг гэхэд ирсэн байгаараа гэсэн биз дээ. Харин би унтчихжээ. Эди! Бүгд ирсэн үү? Орцгоо! Эди, юу үзүүлнэ гэсэн? Тийм ээ, энэ байна. Эдигийн шин төхөөрөмж бүгний бүтээгч Чигнүүр. Хөөх! Энэ үгээр амттай болов. Пицца, цагирган борцог гээд бүхний хийх боломжтой. Бүгдийг үү? Бүхнийг үү? Тийм ээ, хийж үзүүлэхээс... Тийм ээ, эрдэн шиш хийгээд тагийн таглан дараа нь эргүүлээд болоо. Одоо 11 цаг болж байна. 12 цаг гэхэд попкорн болсон байна. Попкорн уу? Тийм ээ, хүлээж илвэ. Одоо попкорн гарч ирнэ. Арай их попкорн хийчлээ. Тэгсэн ч амттай байна шүү. Ийхүү өдөр болж үдэш болоход найзууд Боророгийн гэрт тоглоцгоо. Болчихлоо. Энэ байшинд энэ оройл гоё харагддаг юм. Та хоёр дандаа л муудалцаж байх юм? Ийм найрамдалтай тоглож болдгоо мүү? Найзуудаа, оройн хоолны цаг болчиж, оройны 6 цаг 30 минут болж байна. Эди бид хоёр амттай пицца хийсэн. Хэрн үү? Ястай амттай байна. Амттай байгаа бол яамай да. Бараара кран сайн сужгараа муудалцаж болохгүй шүү. Ойлголоо, баярлаа. Кран? Оройн хоолоо идэцгээс найзууд бүгд гэр гэртээ харьцгаав. Уучлаарай, Крон. Миний буруу. Крон, Крон. Ханхүү аимшиг дараатанд дарж, гүнжийг аюулаас аврав. Ханхүү гүнжтэй хуримлаж, жаргалтай сайхан амьдэржээ. Крон унтчихж. Ийхүү бас нэгэн өдөр дуусч, ойн тосхонд бас нэгэн шин айлчлан ирлээ. Ла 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 ла.
Хүмүүсний цагаан баавгай Пуби. Зохион бүтээгч үнэгний зулцэг Эди. Сайхан сэтгэлж минь жохон Лупи. Динзаврын зулцэг Хром. Саглахгүй байна Бороро. Урвич минь айдуу сонч, урвич минь айдуу.